буйнт голын ард цамгараа багт 2021 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нийт 300-аас 400 орчим байл. Нийт 110 байл газар болох төлөвлөгөөнд туссан баг. 2019 онд 540 байршил дээр сонгогдсон иргэд тухайн үед 2600 өргөдөл ирсэн. Тухайн 2600 өргөдлөөс 540 байлын сонгож газар болох гэсэн. 540 байлтай газар болголт ихтэй гэрээ байгуулсан. 6 сарын дотор хашаага татаж тэндээ юутэй хашаага татаж байх нөхцөл төгөрд. Яг өнөөдрийн байдлаар нэг 60 орчим 40-с 50 орчим айлын хашаа газар дээр татгдсан байна. Тэгэхээр 540 айлаас газраа заалгаж, цэгээ заалгаж, кадастрын зургийг авсан, компаниараа авсан хүн нь бол 240 орчим байна. Тэгэхээр цаана дахиад 200 гаруй иргэний ирээсөө манайх шууд нөгөө кадастрын зургаач аваагүй газраач заалгаж байна. Тухайн иргэдийн газрыг дараагийнх нь ээлжний шийдэгдэг орхигдсан айлуудын газар руу нь оруулж шийдэв. Дээрээс нь энэ онд байгаа 110 ингээ нийлээд нэг 300-аас 400 орчим байлын газрыг энэ онд шинээр хэлгээ. Одоо эдгээр айлуудтай ч гэсэн 6 сарын хугацаанд дотор хашаага татах гэрээ байгуулна. Хашаа татдаг бол дараагийнх нь иргэдийг нөхөж сонгоод ингээ явах асуудал. Бол 2020 оны намар бол эрчим хүчний шугам татах ажлуудыг ов цахлаан түгээх сүлжээ компанитай хамтарч бол хийлсэн. Тэгэхээр айлууд хашаа татаж суурших шууд боломжтой ирүүлдэгш газар. За өргөдөл хүлээж авах хугацаа 3 сарын 1-ээс 12-ны хооронд явна. Манай байгууллага 3 дахрын 301 тоот төр. Шийдвэрлэх хугацаа нь 3 сарын 15-наас шийдэгдэв. За 2 сарын 22-ноос 3 сарын 1-ний хооронд олон нийтийн хэрэгсэл, телевиз, сайт одоо сонин олон нийтийн хэрэгслэр сурталчилгаа ажлууд бол явагдаж байгаа. За иргэдийн хувьд өөрийн биеэр гэж бүртгүүлэхдээ өөрийн бичигээрнт биеийн байцаалт гар өргөдлийг манайх дээрээс бол тодорхой форматын дагуу бэлдсэн байгаа өргөдлөлтэй гар хөлөөсөх зураад бэлдээ явчихна. Айл болох өргөдлийг бол хэлбэршүүлсэн журмаар нэг олон бичих цаасан төр гэхгүйгээр хорооны тодорхойлт энэ төр гэхгүйгээр иргэнийх нь үнэлэхний хуулбартаа өөрөө бэлэн өргөдлөлтэй гар хөлөөсөх зураад сонгон шалруулаа явна. Нийтээ 350-аас 400 орчим байл. 0.7 га газрыг энэ онд шинээр эзэмшүүлэх төлөв нь туссан.